Хотелийн зүг 2. Хотелийн зүг датсан боловсрал соёлын үйлчилгээний үчиг хөвөрсөөр. Энэ үчиг дасрах ёсгүй хэмээн бэлэгт сайхан үгээр Хотелийн зүг 1 кино маань дуусаж байсан тэр үеэс он жил 3-аа эргэжээ. Үчиг үнэхээр дасарсангүй. Тасрах байтугай улам бэхжиж салаалсаар айл бүхэнд хүрхээр тэмүүлж байна гэдэг үгээр Хотелийн зүг 2 кино эхлэж байна. Хотел Монгол ахуйн нэг л хэсэг. Ууланд, талд, ойхэрд хаанлуул хаан хотел бий. Малаа маллаж, хүүхдийн өсгөж, тэнд өглөөнөөс орой хүртэл амьдрал буцалсаар. Захилгаан гэрлэн асааж, зурагтаан үзнэ. Дэлхийн ертөнцтэй холбогдно. Аз, Африк, Америк тв. Дэлхий алгасан үр хүүхэд төрөл садантайгаан холбогдно. Минд ус ийн мэднэ. Нэг харахад юм бүхэн болоодж байгаа юм шиг. Хотел сумынхаан төвөөс 20, 30, 40 тэрч байтугай 100 гаруй километр хол нутгалхан цөөнгүй. Нэг буудал дээр ганц хоноодч нүүж магдгүй. Өвөл зүнгүй нүүдлэж амьдрна. Малд нь хаан тохиромжтой байна, тэндэл малчин айл нутаглана. Гэр бүлийнхнээсээ өөр хүн харахгүй хэдэж хонж мэднэ. Хүүхэд нь ишиг хургнаасаа өөр тоглох юмгүй ганцаардна. Манай хүүхэд гэр зэсрэлэгт явхаас өмнө хурга шигтэйгэн тоглосоор тэднийг дуурайж майлахгүй юу, ямаа мал дуурайж хөдөлгөн хийдэг. Танихгүй хүний царайг харж чадахгүй нүүр буруулдаг. Хүнтэй баг ярддаг байсан гэж Өвсгөл аймгийн Эрэнчин Лүм сумын нэгэн их ярьж байлаа. Хин нэг нь өвдвөл эмнэлгийн тусламж авах гэж хонон өнжин хүлээх нь энүүхэнд. Хотел ийм л нэг соёл иргэншлийн өвөрмөц ертөнц. Хотелд боловсрал соёлын үйлчилгээ хүргэхэд нэм бэрхшээлтэй байдгийг төрийн том албан хаагч ядч үлэн зөвшөөрдөг байна. Бүхнийхээ асуултууд уулзсан байна. Багшийн боловсрол соёлын төвшин дэвшүүлэхэд дэмжлэх үзүүлэлтийг хүссэн Монгол Улсын Засгийн газрын хүсэлтийг ЮНЕСКО-гийн Бээжин их сургуулийн төлөөлөгчийн газар хүлээн авч, улмаар Япон Улсын Засгийн газарт танилцуулснаар 2004-2006 он энэхүү төслийн эхний үеийн амжилттай хэрэгцээ юм. Энэхүү төсөл нь манай малчтын хэрэгцээ сонирхолд маш сайн гэсэн үчир Монгол Улсын ерөнхийлөгч асан энх баяр ЮНЕСКО-гийн ерөнхий захирал Кочиря Масурад төслийн хамрах хүрээг өргөжүүлэх улмаар Монгол Улсын бүх аймагт хэрэгжүүлэх хүсэлтийг тавьсан юм. ЮНЕСКО Монгол Улсын ерөнхийлөгчийн хүсэлтийг хүлээн авч боловсрол соёлын явуулын иж бүрэн үйлчилгээг Монголын малчтад хүргэх нь хоёр төслийг бас дахин 10 аймгийг хамруулан хэрэгжүүлэх болсноор манай улсын бүх аймаг энэхүү төсөлд хамрагдах боломж бүрдлээ. Тус төслийг 2007 оны 1-р сараас 2009 оны 7-р сарын 1 хүртэлх хугацаанд хэрэгжүүлсэн ба зорилго нь өмнөх төслийн дуршлаган дээр тулгуурлан үйл ажиллагааг нь өргөжүүлэх, Монголын малчтад боловсрол соёлын үйлчилгээ хүргэх шинэ хувилбар бий болгоход оршиж байсан юм. Төсөлд Арханга аймгийн Өндөр Улаан сум, Баян Үлгийн аймгийн Цингэл сум, Баян Хонгор аймгийн Шинжинс сум, Говьсүмбэр аймгийн Бүх сумд, Дорнот аймгийн Халахгол сум, Завхан аймгийн Досон Цингэл сум, Ховд аймгийн Манхан сум, Өвсгөл аймгийн Эрэнчин Лүм сум, Сэлэнг аймгийн Ерөө сум, Төв аймгийн Бүрэн сум зэрэг 10 аймгийн 12 сум хамрагдсан юм. Боловсрол соёлын явуулын иж бүрэн үйлчилгээг Монголын малчатад хүргэх гэсэн төсөл бол сургуулийн өмнөх боловсрол, албан бус боловсрол, соёл урлагийн үйлчилгээг одоо нэгтгэж одоо иж бүрэн байдлаар явуулснараа бусад одоо төслүүдээс онцлог боллоо. Төсөл цаг хугацаандаа амжилттай хэрэгжсэн. Зорилгоонч биелүүлсэн. Хөдөөгийн малчтад хүргэх боловсрол соёлын үйлчилгээний шинэ хувилбар гэж хэлхийн өмнө түүний онцлогийг баг зэрэг тодруулахыг хүсэж байна. Хүний хэрэгцээг судлаад хэрэгцээнд нь тохирсон үйлчилгээ үзүүлэх нь өнөө үеийн хөгжлийн нэг чиг хандлага. Хотел руу чиглэсэн боловсрол соёлын үйлчилгээний энэхүү төсөл үйл ажиллагаагаан төслийн үр шимийг хүртэгчдийн хэрэгцээг судлахаас эхэлсэн юм. Судалгаанд 12 сумын 7492 малчин өрхийн төлөөлөл болох 283 иргэн хамрагдлаа. Судалгаанаас малчин өрх, сургуулийн өмнөх насны хүүхдээ нүүдлийн цэцэрлэгт хамруулах, эцэг эх өөрсдөө гэртээ хүүхдээ хөгжүүлж хүмүүжүүлэх мэдлэг чадвартай болох, бичиг үсгийн боловсрал багтаа иргэд бичиг үсгийн боловсролоо дээшлүүлэх, улмаар
амьдрах ухаанд суралцах, соёлын үйлчлэгэнд хамрагдах, өөрсдөө урлаг уран сайхны арга хэмжээнд оролцох, орон нутгийн соёлын үнэт төвийг сэргээх, хайрлан хамгаалах, үндэсний ухамсараан сэргээх хэрэгцээтэй байдаг гэсэн дүр зургийг тодрууллаа. Малчтын хэрэгцээг хангах үйлчлэгийг хэрхэн зохион байгуулах асуудлыг хилцэх стратеги төлөвлөлтийн уулзалт зохион байгуулсан юм. Уулзалт 2007 оны 7 сарын 2-оос 6-ны өдрүүдэд Улаанбаатар хотноо болж төсөл хэрэгжүүлэх ажлын төлөвлөгөө, түүний хэрэгжилтэд хяналт шинжилгээ, үнэлгээ хийх шалгууруудыг боловсруулсан юм. Уулзалтанд боловсрол соёо шинжилгээ ухааны яамны ажилтнууд, албан бус боловсрол зайн сургалтын үндэсний төвийн мэрэгжилтнүүд болон төслийн аймгийн багийн бүх гишүүд оролцсон юм. Сургагч багш нарыг бэлтгэх сургалтыг 2007 оны 7 сарын 2-оос 6-ны өдрүүдэд Улаанбаатар хотноон зохион байгууллаа. Төслийн үйл ажиллагааны 3 үндсэн чиглэл болох сургуулийн өмнөх боловсрол, бичиг үсгийн болон амьдрах ухааны сургалт, соёлын үйлчлэгийг хэрхэн зохион байгуулах арга зүй, гарч болох эрсдэл, түүнийг урьдчилан харж, гэтлэн давх арга зам, өмнөх төслийн дуршлага, сургамжийн талаар тодорхой мэдлэг, мэдээлэл хүргэсэн юм. Төслийн сургалт үйлчлэгэнд ашиглах ном, сурах бичиг, гарын авлага, аудио, видео материал, гэр зэсрэлийг ажилуулах болон албан бус боловсролын сургалт зохион байгуулах, соёлын үйлчлэгээ үзүүлэх чиглэлээр зөвлөмж боловсруулан тараалаа. Үүнд миний ном, миний номыг ашиглах эцэг эхэд зориулсан зөвлөмж, та хүүхдтэй туслаж чадна, будаарай дасгалын ном, хүүхдийн дуртай дуу хуурцаг, хүүхдийн ертөнц, бэлгийн нүд 1-2, элдүүр зөөлөн болог, гутал урлах ухаан, арьсны үүс амилуулах ухаан зэрэг амьдрах ухааны сургалтын модулууд, нишинг, гялгарууд хаягдал мөн үү, хортон шавж устгах арга, өөрөө хий мөнгөн химний гих мэд 20 гаруй гарын авлага, аудио видео материалыг төсөл хэрэгжүүлэх үндэсний баг хариуцсан бэлтгэж хүргэсэн нь сургалтыг чанартай явуулах үндэс болж хэрэглэгчдийн таашаалд нийцлээ. Энэ төслөөс одоо өгсөн 11 төрлийн сурах хүч ном байгаа. Энийг бол бид эргэн бүрд, өөрх бүрд өгч тэрийг судлуулж, тэрнээсээ одоо гялгар уртаар гэрийн таавч хийх, 50 хийх, яаж одоо өөрт ашигтайгаар энийг сурах боломж нөхцөл байж гэнэ. Гэрийн нөхцөл гэдгээрээ бид нар олон зүйлийн сургалт явуулсан. Сургалт явуулахдаа бид нар сургагч багш нарыг бол одоо дотроос нь ард иргэлийн дундаас өөрсдөөс нь авсан. Тэгээ энэ төслийн өгөөжүүл манай суманд бол харагдаж байгаа. Ямар ч айлд ороод асуугаад юу яа одоо сургалхад бол хэн ч одоо хэлнэ. Нэгдсэн улсын байгууллагын боловсрол соёл шинжилгээ ухааны байгууллага Монгол улсын боловсрол соёл шинжилгээ ухааны яамнаас хамтран хэрэгжүүлж байгаа. Боловсрол соёлын явуулын хэжүүрэн үйлчилгээг Монголын малчдад хүргэхэн төслийн хүрээнд зориулан болгож байгаа машин тоног төхөөрөмжийг орон нутгийн баг төслийн багт хүлээлгэн өгөх ёслолын үйл ажиллагаа эхлэхэд бэлэн боллоо. За ёслолын үйл ажиллагаанд Монгол Улсын засгийн газрын гишүүн боловсрол соёлын шинжилгээ ухааны сайд ЮНЕСКО-гийн Монголын үндэсний комиссийн дарга анги төвшин нэгдсэн үндэсний байгууллагын хөгжлийн хөтөлбөрийн захирал хатагтай Пратипха Мехта Япон улсаас Монгол улсад цуугаа онц бөгөөд бүрэн эрхэт элчин сайд Яун Шики Ичи Хасын төслийн үндэсний багийн гишүүд төсөл хэрэгжиж байгаа сумын засаг даргын тамгын газрын дарганд оролцож байна. Төсөлд хамрагдсан сум бүр телевизор, DVD тоглуулагч, баг оврын захилгаан үүсгүүр, прогом машин, хүүхдийн 12 төрлийн тоглоом, тоног дөхөөрөмж, сургалтын хэрэглэгдэхүүнүүдээр хангаж хөрөнгө оруулалт хийсэн. Төвлөрсөн хөрөнгө оруулалтаас гадна орон нутаг өөрсдийн нөөц болцоогоор хөрөнгө оруулалт хийсний дотор Төв аймгийн бүрэн суманд албан бус боловсролын төв, гэр зэсрэлэх тус бүр 1-4 ойгийн машин, зургийн аппарат, систем хөгжим, 1 сая төгрөгийн үндэсний ком хөгжим, компьютер, принтерийг нийлүүлж зэсрэлгийн хүүхдийн хоолны зардал, багшийн цалингийн 30% гаргаж дэмжлэг үзүүлжээ. Ийхүү сургалт үйлчилгээний чиглэл агуулга, машин, тоног дөхөөрөмж, багш, сурах бичиг бэлэн боллоо. Одоо зөвхөн хот айлын зүг дотлохгүй үлдлээ. Төсөл хэрэгжүүлэх үйл ажиллагаа сум бүрт бараг нэг догцсон загвар аргачлаар явагдлаа. Дулааны үйлрэлд айл бөөндөө нутгалж байгаа нутгийн төв, гэр зэсрэлгийн байршуулна. Гэр зэсрэлгийн орчим нүүдлийн номын сан, албан бус боловсролын сургалт явуулах гэр майхан барина.
хормхон зуур хот айлууд энэ төвд нүүдлийн соёлын хотхон бий болно. Гэр майхан тусгай хайхтай, үзэмжтэй, тэг гордогтой, төг далбаатай. Орой болохоор мотороо нусаа хөгжим дуу хангана. Малчид аяндаал сонирхоод хүрээдэрнэ. Хүүхдийн цэцэрлэг давна, өөрсдийн сургана, үйлчлэг тэмцээн зохион байгуулна. Гэр цэцэрлэг албан бус боловсролын сургалт соёлын үйлчилгээ иж бүрэн хүрнэ. Жохмол малчин өрхийн бүх гишүүдийн сэтгэл санаанд хүрсэн холоо сорж ирдэг, хүсэж хүлээдэг төв нэгэн. Малчи дүүндээ дасчээ. Гэр цэцэрлэг гарах газрыг асууж, сургалан, ойрлцоо зусхийг хүсдэг болж. Хөдөөгийн гэр цэцэрлэг гэж бий болоод бидүүд хөдөө байдаг малтай болохоор чинь бидэн ч өвлөө ороод өнөө малынхаа араас явдаг ажилтай болохоор чинь хэсэг гिचгсэн тэнд хүүхдтэй байхаар бидэнд аюул их зав чөлөө гардаг. Аюул ажлын боломжтой тэр их ашигтай цэцэрлэг. Аргалын муутаа бүрэнсээ малчныг дүүсэн би атархан утхаа үлгээ мөрөнгө зовдог. Боловср багаас нүртэл боловсралтай болох гэж би ингээл хоёрын хоёрыг чирээл ингээл цэсрэлэг рүү хөтлчихвэйгээ. Цэсрэлэг байхтай зэрэг гадгалд хувцас тайлаад өгдөг болон тэр чин зөв хувцас өмсдөг болон юм юм сурж тэр чин. Гэр цэсрэлэгт явснаар ер нь тэгэд их нүүр үгүй төвөнгийн их сая ялгаж одоо өөрхөн дуу муу шүлэг нэлээ өөрхөн юм сурж барьсан. Цэсрэлэг бол маш хэрэгтэй. Гэрт бидний байдгаас шал өөр болж байгаа юм. Тэгээ бид нар энэ зуны цэцэрлэгт хүүхдүүдэд өгöd. Тэгингээ ингээ бид нар одоо явуулын номын сангийн явуулын номыг бид нар өөрсдөө нэг уншдаг байхгүй юу? Хүүхдэд явуулнгаа. Тэгээ бидэрт үнгүй карт өгöd. Бид нар картараа номоо уншдаг өдөр. Нүүдлийн соёлын төв нэг багт 14-өөс 20 хоноод өөр баг руу нүүн. Сумын төсөл хэрэгжүүлэх багийнхан гурван машин дан суугаад төсөлд хамрагдаагүй айл зэрэгэлдээ сумдад үйлчлэнэ. Энэ нь төсөлд хамрагдсан, хамрагдаагүй айл өрх хэмээн ялгсангүй, айл болохоор л өргөн хамрахыг хүсч байлаа. Тухайлбал, төсөл хэрэгжсэн сүүлийн 2 жилийн хугацаанд нийт 1000 хүүхдийг гэр цэцэрлэгт хамруулах байсан бол 1148 хүүхэд 1000 эцэг эхийг сургалтанд хамруулах байснаас 1600 эцэг эх сургалтанд хамрагджээ. Хамрагдах үрэг бол бид нар хязгаарлалт зөвхөн төслийн 50 айл 50 өрх гэж хязгаарлахгүйгээр бид нийт малчтай хамрагдсан учраас манайх бол хамралтын үр бол нэлээд өндөр байгаа. Бүгдийг тасралтгүй суулган боловсруулалтын үйлчлэгэнд хамруулсан эцэг эх хин мөн соёлын болон албан бус улс орны амьдрах ухааны сургалтанд жилийн турш тасралтгүй хэлбэрээр үзүүлэх тийм үйлчлэгийг л зорилттой тавьсан учраас бид тэгш хамруулах гэдэг бодлогыг бол ер нь баримтласан гэж бодож байгаа. Гэр цэцэрлэг малчтын хүсэн хүлээсэн үйлчлэгээ учраас ойртож нүүж ирэх машин, мотоцикл, морин тэргээр хүүхдэн зөв, түлээ түлш бэлтгэх, хүүхдийн хооланд сүүд цагаан идээ нийлүүлэх зэрэг ажилд эцэг эхчүүд өөрсдийн санаачилгаараа туслан тойрон хүрээлж байлаа. Тэд төсөл дууссан ч уламжлал болгон үргэлжлүүлэх ёстой ажлын нэг нь гэр цэцэрлэг гэдэгт санал нэгтэй байна. Гэр цэцэрлэгээр яваад ирсэн бол бас л бас арай соёлтой дуулаад бүжиглээд энэ чинь бас л өөр болтгол юм байна. Бас хүүхдүүдтэйгээ бас яа тоглох уу, яаж бас нэг харьцах уу гэдгийг бас нэг юу байтгэл юм байна. Дандаа малчид өөдийн хүүхдүүд байсан шүү. Тэр их ашигтай юм байна л. Жижиглээд би нүг насны багад эрдэм сур. Нарны эртэд ажиллан амжуул гэдэг Монгол сэтгэлгээ энэ бай. Бас надад нүг энэ ам үгшин тэгээ Энэ ном нөгөө хичээлийн ном. Энэ ном бас л миний. Энэ нөгөө ух. Энэ нөгөө тугал. Энэ нөгөө үнэ. Үнэ. Энэ бүх. Энэ утгаар аавын бүх үнэ. Утгыг хэн бол өндрөөр хүлээж авч маш сэтгэл өндөртэй байгаа л санагддээ надад. Манай ач нараас дөрөв үтгэн одоо
хоёр чиг сууж байна. Урд нь бол одоо энэ юу төсөл хэрэгжиж байгаа тэр нэг хосуутын хүүхдийн хэрэг нэг бүдэг ер нь хүнтэй бас ярих хатаа бас тийм төхөө байдаг ус одоо энэ яснаас хойш хүүхдүүдийн харьцаа марч бол шал өөр санагддаг надад. Энийг эхнээс нь ахгүй л одоо хөтөр энэ хүүхдүүдийн усыг зөөж өгч байна. Заримдаа 400 литр юу гэдэг. А өдөр болгон бол догтмол бол 200 литр өгч байгаа. Цагаа хэрэгцээтэй гэж хэлэх юм яхаа хэлэх юм бол өдөрт 2-400 литр ус ирж байна. А аминд одоо хүүхдүүдийг баярлуулж ирнэ. Хуйнтай ажил хийж байгаа байх л гэж өөрөө боддтой. Боловсрол соёлын явуулын иж үүсгэн Монголын марцад төрөхөн төсдөөл ажиллагааг бол манай хөдөөгийн марцад мана өөрөө маш сайхан сэтгэл татмар хүлээж авсан. А тэр ч утгаараа одоо манай энэ үйлсгэн одоо маш их дэмжлэг тусалцаа үзүүдэг өөрөө үйлсгэнд нь хамрагддаг. А мөн дээр нь манай энэ марцад мана одоо шийдэл манай энэ цэцэрлэгүүдийг одоо ингээл сүү цагаан хэдэгээр хангаж байна, махаа мөн махаар хангаж байна. Мөн одоо төрөлт түлээгээр нь хангаж өгч байна. Тэр ч бүгэл одоо салхишуурыг болох юм бол одоо нөгөө гэр орондоо дэнчээ тавьж өгдөг. Гэх мэтлэн малчтын дэмжлэл тусалцаа шин сэтгэлээ одоо тийм халуун дотн нь одоо уур амьсгалд бидэнд маш их манай төслийг сайн хэрэгжүүлэхэд одоо маш их нөлөөлсөн. Манай 3 охинтой. 3 охин цэцэрлэгээр хүмүүжсэн. Аа тэгээд энэ сургууль соёл ортол энэ юу анхны мэдгэцтэй болсон. Тэгээд би бас 3 охины төгсгчлээгээ би хаяагүй бас тустай юм болж бас тэгээд энэ ойр зоор бас төлөө төлсөс одоо тэгэл сүү сайл ямар хэлийн энэ төргээл бас болж өгөхээр бас ингээд хэдэд бид нар яасаа боловсрол соёлын явуулын иж бүрэн үйлчилгээг Монголын малчтад хүргэх нь хоёр төслийн хүрээнд албан бус боловсролын үйлчилгээ үзүүлэх үйл ажиллагаа нь сургууль завсарцсан хүүхэд насанд хүрэгчдийн бичиг үсгийн боловсролын төвшинг ахиулах бичиг үсэг тайлах төсөлд хамрагдсан өрхийн гишүүдэд амьдрах ухааны сургалт явуулахад чиглэж ирсэн юм. Дөсөл хэрэгжүүлэгч сумд бичиг үсгийн боловсрол олгох анх шатны сургалтыг, зуны гэр цэцэрлэг ажиллах үеэр дунд болон дээд шатны сургалтыг шав, гэрийн, явуулын, бие даан сурах хэлбрээр зохион байгуулж нийт 846 хүнийг хамрууллаа. Уган сум бүр жилдээ 30-аас доошгүй хүн буюу 600 орчим хүнийг хамруулах төлөвлөгөөтэй байжээ. Энэ төслийн хүрээнд хөдөөгийн ард түмэнд бол сүр сүм бүтээгдэхүүнээр түүний дотроос шар сүүгээр суурилсан бүтээгдэхүүнээр гэр бүлийнхээ хэрэгцээг хангаж чаддаг тийм чадвартай болготол одоо болгох юм зорилготой манай сургалт явагдаж байгаа. Энд бол нийт ер нь малчдын дунд энэ сургалтыг явуулахад бол малчд бол нилээд одоо хүмүүсийн өндөр сэтгэлтэй энэ сар шүүгээр бид нар нилээд их гой гой зүйлүүд хийж чаддаг боллоо, гарын дүр материалаар бид нар ийм их олон янзын зүйл хийж чаддаг боллоо гэсэн тийм өндөр сэтгэлтэй хүлээж авч байгаа. Төслийн хүрээнд манай ерөөсөнд залуу одоо ажилгүй эмэгтэйчүүдийг бичиг үсгийн боловсролын дараах сургалтанд бол хамруулсан. Энэний үр дүнд гарын доорх материалаар одоо амьдрал ахуйгаа дэвшүүлэх, өрхийн орлогоо нэмэгдүүлэх чиглэлээр олон зүйлийг сурч мэдэж, сэрэ энэ сургалтын одоо гол онцлог оршиж байгаа маа. Архангай аймгийн Өндөр Улаан сум бичиг үсгийн сургалтыг 2008 онд 4 удаа, Баян Үлгэн аймгийн Цингэл сум 3 элжээр тус бүр 16 хоног, Баян Хонгор аймгийн Шинжин сум 2 шатны сургалт, Завхан аймгийн Дусан Цингэл сум 5 багт 44 хоног, Ховд аймгийн Манхан сум 15 хоногийн сургалтыг тус тус явуулж бичиг баг мэдгчийн боловсролын төвшинг ахиулсан бол Төв аймгийн Бүрэн сум бичиг үсэг үл мэдгчийн 37.3% бичиг үсэгт тайлсан байна. Бичиг үсгийн дунд дээд шатны сургалтад ихэвчлэн сургууль завсарцсан хүүхдүүд хамрагдсан бөгөөд тэдгээрийг баг, суур, бүрэн дунд боловсрол нөхөн олгох дүйцсэн хөтөлбөрийн сургалтад үргэлжлүүлэн сургах гэрээр нь даалгаврагч шалгах, ерөхий боловсролын сургуулийн багш нартай багшавийн холбоо тогтоох арга хэмжээг сургалтын явцад авчээ. Бичиг үсгийн сургалтад хамрагдсанаар иргэд гар утас ашиглан мессеж бичих, ном, сонин унших болсон ба цаашдаа албан бус боловсролын дүйцсэн хөтөлбөрийн сургалтад хамрагдаж, суур боловсрол эзэмших хүсэл сонирхолтой залуусч нилээд бий болсон байна. За энэ үйл ажиллагааны хүрээнд бид бүхэн боловсролыг, соёлыг,
Бусад одоо үйл ажиллагаа хэрхэн малчтай хотод хөргөж өгөх юм бэ гэдэг. За дээр нь одоо энэ малчтыг маань хүүхдийг одоо сургуулийн нөхөрсөд эзэмшүүлэхэд эцэг эхчүүд нь хүүхдтэй хэрхэн тусалхыг, за мөн амьдрах ухааны арга барилыг одоо тэр хөдөө байгаа малчид маань хэрхэн эзэмших ёстой юм, энийг амьдралд хэрхэн хэрэгжүүлэх ёстой вэ гэх мэтчлэнгийн энэ үйл ажиллагаанд одоо юм давхаж давсаж орсон юм ашигтай төсөл байгаа. За бид бүхний нэг онцлог маань юу байгаа гэхээр бид зүгээр энэ төслийн хүрээнгээр л одоо хязгаарлахыг бодоогүй. За тухайлбал бид нэр одоо соёлоо хамт явуулаад, боловсролоо хамт явуулаад, албан бус сургалтаа хамт явуулаад, амьдрах ухааныхаа сургалтыг явуулаад, дээр нь мөн гэдэг хүн эмнэлэг, за одоо ахын үйлчлэгийн энэ асуудлуудыг бол одоо иж бүрэн цогцоор нь одоо малчд төрөхийг зорьсон. 2008 оны сургалтыг л бид бүхэн бол дандаа малчтынхаа дундаас соёлынхаа одоо бүх элементүүдийг авч очичоо тэнд нь бүжгийн багш нь бүжгийнхаа хичээлийг малчтаа зааж байдаг. За өдрийн цаг, оройн цаг, сайлны дараа ингээд одоо явц. За тэнд одоо хэдэн хүн суудлаа одоо морин хуур яаж яадаг, уртын дууных нь тустай байж яадаг их мэтчлэнгээр одоо орно гэж. Энийн нь бол одоо илүү их үр дүнтэй, нөгөө малчд маань өөрсдөө их дуртай байдаг юм байна. Амьдрах ухааны сургалтыг элдүүр зөөлөн болов. Утал урлах ухаан, арьсны өөдөс амьлуулах ухаан зэрэг гурван модуулыг ашиглан явуулснаас гадна модон эдлэл, эсхий урлал, төмс хүнсний ногоо, шүрэн урлал, ойдол, хатгамал, нэхмэл зэрэг чиглэлээр сургалт зохион байгуулж нийт 858 хүн хамрагдсан байна. Амьдрах ухааны сургалтад ашигласан модуул, гарын авлагууд нь албан бус боловсролын сургалтын мэдээллийн санг байжуулахад тодорхой хувь нэмэр оруулж, цаашид төслийн үйл ажиллагаа доктортой явагдах нөхцөлийг бүрдүүлж байгаагийн зэрэгцээ орон нутагт сургалтын материал боловсруулан хэрэглэх загвар болж байна. Энэ төслөөс өгсөн бүх сурах бичгүүдийг бол гарын авлага болгосон. Тэгээд нийт 34 үрхэд бол би сургагч багшаар ажиллаад, энэ хугацаанд бол нийт үрхээ ажгүй эхэлж байгаа залуу эмэгтэйчүүдэд одоо ногоогоор ямар зүйл хийж ашигла болох вэ гэсэн ийм сургалтуудыг заасан. Энэ албан бус сургалт явсан нь бол зөвхөн ингээд ногооносоо гадна жимсний төрлүүдийг бол консервлж сумын нийт эмэгтэйчүүдийн ер нь 80% нь юунд бол эмэгтэйчүүд маш их төвтэй оролцсон. Төслийн үйл ажиллагааны нэг чиглэл нь соёл урлагийн явуулын үйлчилгээ байлаа. Энэ ажлын хүрээнд түүх соёлын үл хөдлөх дурсгал зүйлийг хадгалж хамгаалах, нээж илрүүлэх, бүрдгэх, тэдгээрийг малчтад сурталчлах, соёлын өв санг баяжуулах, ардын авьяаснуудыг илрүүлэх, залуу үед сургах, түүх соёлын өвд хандах иргэдийн хандлага ойлголтыг сайжруулах, иргэдийн оролцоог нэмэгдүүлэх чиглэлээр их ажил хийжээ. Соёл урлагийн явуулын үйлчилгээнд давхарцсан тоогоор 98,604 хүн хамрагдсан нь чамлахааргүй тоо. Тооноос гадна бас онцолмоор зүйл байна. Төсөл хэрэгжихээс өмнө түүх соёлын үнд толдурыг олж илрүүлэх, хадгалан хамгаалах талаар дорвитой ажил хийдгүү байсан бол одоо энэ талаар сум орон нутаг иргэдийн оролцоо нэмэгдсэн олзуурхууштай зүйл. Тухайлбал Баян Хонгор аймгийн шин жинс сум орон нутагт байгаа түүх соёлын хосгүй олдвор, дурсгалт газруудыг олж тогтоох, тэдгээрийг хамгаалтанд авах, иргэдэд сурталчлах зорилгоор 11 үзмэрийг улсын бүртгэлд бүртгэжээ. Говь Сүмбэр аймаг орон нутгийн түүх соёлын үл хөдлөх дурсгалт газруудын зургаар явуулын бото самбар хийж, төсөл хэрэгжүүлж буй гол 5 цэгт байршуулсан ба самбарт Цорхайршаа, Зараагийн зүүн өврийн хүн чулуу, Хүүхтийн овоо, Цагаан дарихийн бурхны хадны зург, Сүл довоо, Элдний зургтай хад, 3 дэлгэр орчмын хүрлийн булшнуу зэргийг тайлбарын хамтаар багтаасан байна. Манай энэ орон нутаг төслийн үрээнд дурсгалт газруудыг хамгаалах, тэмдэгжүүлэх тийм сайхан ажил явагдж байгаа. Тэрийг малчид бид дэмжиж одоо ингээд ажиллаж байна да. Энэ бол одоо уугасаа бол одоо манай орон нутгийн одоо түүх дурсгалын бас эртний зүйс уламжилж ирсэн бас дээд зүй маань босгосон хүн чулуу хөшөө булс дурсгалын газар байгаа учраас одоо ингэж хийж байгаа юм байна. Мөн Боржгон дууг өвлөн тээгчээр тус амиг бүртгэжээ. Эй,
хүрээнд хүрээнд бол боловсролын үйлчлэг малчтын хүүхдүүд үзүүлэх амын соёлын болон албан бус боловсролын дээр амьдрах ухааны сургалтуудыг үйлчлэгний хэлбэрүүдээр одоо ингээд ямар ч хэсэг орон нутгийн тогтолцоо бол бүрдсэн гэж үзэж байгаа. А энэ хүү тогтолцоо нь хамгийн гол нь бүрдэхтэй тасралтгүй хэлбэрээр цаашид ингээд бие даагад үйл ажиллагаагаа эртээ даваад авчих боломжтойгоор ингэж хөсөл хэрэгцээ явуулна. Одоо энэ төслийн хамгийн гол үр дүн гэж тооцож байна. Танах төхөөрөмж, машин техник хэрэгсэл маань бидэнд үлдэж байгаа учраас энэ нь ган цаашид ашиглалтын хэлбэрийг тасралтгүй байдлаар авч явах ийм боломжийг одоо бүрдүүлдэй те. Ховд аймгийн Манхан сум загчин ясны язгуур урлаг, морин хуур уртын дуу, бие биелгээ сурталчлах түгээн дэлгэрүүлэх зорилгоор морин хуурын болон бие биелгээчдийн наадмыг зохион байгуулж 11 сумын 90 гаруй хуурчид хамрагдсан байна. Орон нутгийг сурталчлах танхимд байгаа 121 үзмрийг улсын бүртгэлд оруулж хувийн дугаартай болгох, Монгол туурхтны алтан үв наадмаар аймгийн төвд үзэсгэлэн гаргах, бийт бус үеийг өвлөн тээгчдийн бүртгэл альбомоор малчтад сурталчилгаа хийх зэрэг олон хэлбэрийн ажлыг зохион байгуулсан байна. Төсөл хэрхэн хэрэгжсэний эцсийн үнэлгээг 2000 оны 6 сард хийсэн юм. Үнэлгээгээр нүүдлийн гэр зэсрэлэгт хүүхдэд хамруулсан эцэг эхчүүдийн 87.4%, албан бус боловсролд хамрагдсан иргэдийн 99.6%, соёл урлагийн үйлчилгээнд хамрагдагчдын 97.5% нь төслийн хэрэгжилтэд сэтгэл ханамжтай үлдлээ гэсэн үр дүнтэй гарлаа. Иргэд малчтын хэрэгцээ сонирхолд хэр зэрэг нийцсэн төсөл байсан бэ гэсэн асуултанд эцэг эхчүүдийн 85% нь, албан бус боловсролын үйлчилгээнд хамрагдагчдын 92% нь, соёл урлагийн үйлчилгээнд хамрагдагчдын 85.8% нь бидний хэрэгцээнд сайн нийцсэн чухал хэрэгцээтэй төсөл байсан гэж үзсэн байна. Үнэлгээнд хамрагдагчдын 85% нь уг төслийг малчид иргэдийн амьдралд сайнаар нөлөөлсөн гэж батлаж байна. Төслийн үр дүн, ач холбогдлыг ерөнхийд нь дүгнэхэд төслийн зорилго үйл ажиллагаа нь Монголд боловсрол соёлыг хөгжүүлэх төрийн бодлогыг дэмжихэд бодиттой хувь нэмэр оруулсан. Иргэд малчтыг ядуурлаас гаргахад сайн нөлөө үзүүлсэн. Малчтын хэрэгцээ шаардлагат нийцсэн төсөл байсан гэдгийг онцлон тэмдэглэх боломжтой байна. Ингээд энэ төслийг амжилттай хэрэгжүүлэхэд санхүүгийн болон бусад тусалцаа үзүүлсэн одоо бүх одоо юу ЮНЕСКОгийн одоо олгогдох байгууллагууд мөн энэ төслийг хэрэгжүүлсэн одоо төслийн үндэсний баг аймаг сумын одоо багийн нийт одоо хүмүүсүүдэд энэ төсөлд оролцсон хүмүүсүүдэд одоо сайн сайхан бүхнийг хүсэнгөрөөе. Ингээд энэ төслийг цаашид одоо төслийн үр дүн доктортой байх талаас бол бид одоо анхаарах учиртай. Ингээд манай төсөлд хамрагдсан сумын иргэд малчид энэ төслийг үр дүн цааш доктортой авч явах байх талаар бол одоо анхаарч ажиллана гэж одоо итгэж байна. Ингээд та бүхний ажилд амжилт хүсье аа. Иймхүү боловсрал соёлын явуулын иж бүрэн үйлчилгээ Монголын малчтад хүргэх нь хоёр төсөл амжилттай хэрэгжлээ. Дайлын зүг боловсрал соёлын үрийг тээх зам зурайсаар тодорсоор. ЮНЕСКОгийн логотой фургон машин урдалсаар хот айлын зүг 3 киногоор дахин уулзах бэлгтээ ирүүлгийг дэвшүүлье.